Өдрийн мэнд хүргэе. Засгийн газрын мэдээс сонь онцлох мэдээллийг танилцуулъя. Тэгэхээр дэлхийн тэргүүлэх эдийн засгууд болох Америк нэгдсэн улс болон бүх Найр Америктар тартуулс худалдааны дайн үүсгэж экспортын хорьгоо өсгөөд байгаа. Үүний улмаас Америк хятадын бизнес эрхлэгчид бизнесийн шинэ орчин зах зээл хайж эхэллээ. Тухайлбал уцгүй чихвч үйлдвэрлэдэг хятадын GeoTech компани үйлдвэрүүдэд Вьетнам руу шилжүүлж байгаа бол телевиз зургийн аппарат зэрэг цахилгаан бараагаараа монголчуудын танил болсон Panasonic компани хятад дахь үйлдвэрүүдэд Малайз болон Таиланд руу шилжүүлж байна. Энэхүү сүүлийн 20 жил хятадд бий болсон үйлдвэрлэлийн төвлөрөл сарч бизнесийн шин зах зээл хайсан хөрөнгө оруулагчид болон бизнес эрхлэгчид зүүн өмнөд Азийг зорж эхэлсэн байна. Тэгвэл бизнесийн шин орчин зах зээл хайж буй хөрөнгө оруулагчдыг Монгол руу татах боломж орчин байгаа эсэхийг бид энэ удаагийн дугаартаа хүндсэн байгаа. Та бүхэн энэхүү нийтлэлийг манай сонины давуу гарагийн дугаараас хүлээн авч уншаарай.